Сараар дунджаар нэг хүн 3-5 кг жин нэмдэг. Ихээр танд жингээ барихад тустай дараах мэдээллийг хүргэе. Жишээ нь, хамгийн багаар тооцоход нэг айлд 3 ширхэг бууз идэхэд 380 ккал. Сүүтэй цай 68, нийслэл салаад 160, байцааны салаад 52, нэг ширхэг чихэр 77, гундаг арх 64, айраг 122, хийжүүлсэн ундаа 105, чансан мах 54, 3 цэсэм хямд 74 ккалоритой тус тус тэнцэж байна. Нэг айлд дор хаяж 1156 ккал илчлэг авна гэсэн үг. Тэгвэл хоёр айлд зочлоход 2312, гурван айлд 3468 ккал. Гэтэл насанд хүрсэн эрэгтэй хүн хоногт хамгийн ихдээ 2500, эмэгтэй хүн 2100 ккал илчлэг авах ёстой зөвлөмж хэмжээ байдаг. Цагаан сараар та нэг өдрийн дотор л хоёр өдөртөө тэнцэх хэмжээний хоол хүнс идэж байна гэсэн үг юм. Танд таргалахгүй байх боломж байна. Хоол хүнсээ тохируулан хэрэглэцгээе. Та бүхэн сар шинэдээ сайхан шинэлээрэй.